Энэ бол Монгол улс. 800 жилийн тэртээ дэлхийн талыг эзэгнэж байсан түүхэн дэх хамгийн том гүрний их удирдагч эзэн Чингис хааны үлгийн нутаг. Тэрээр шашин шүтлгийг эрх чөлөөтэй байлгаж, бичиг үсгийг дэмжин цагаан тулгаа үсгийг бүтээлгэж, төрийн удирдлагыг шинчлэн, өргөн удам нутгийг хамарсан харилцаа холбооны сүлжээг бий болгон хөгжүүлсэн билээ. Саяхныг болтол алс хөдөө нутг нь хэдэн зуун жилийн тэртээс онц өөрчлөгдөлгүй хэвээр үлдэж, газар нутг нь бүх нийтийн өмч байж, мал сүргэн бэлчээр нутагта чөлөөтэй бэлчин идээшилдэг байлаа. Харин одоо хүн амын 60-аас 70% эзэлдэг байсан нүүдэлчин малчид дөнгөж 30-аас 40% эзлэх болж, газар нутгийн 25% уул уурхайн компаниуд гэрээт хугацаагаар эзэмших болжээ. Сүүлийн жилүүдэд Монгол улсад ашигт малтмалын арвин их баялгаа ашиглах явдал эрчимтэй өрнөж байна. Монгол улс нь дээд зэргийн чанар бүхий алт, зэс, нүүрсний арвин их нөөцтэй бөгөөд уран, төмөр зэрэг бусад ашигт малтмалуудын нөөц ардууд олборлолт, хөгжүүлэлтэд нээлттэй байна. Тиймээс ч Монгол улсыг Зүүн Азийн Кувейт гэж нэрлэх болов. Гагцхүү Монголын эртний зан заншил, үзэгсэнд байгаль нь сүүлийн хэдэн жилүүдэд огцон хөгжсөн уул уурхайн салбарын хүчирхэг гарын аяыг даах болов уу? Монгол улсын ирээдүй ямар байх бол? Эдгээр асуултад зөвхөн монголчууд өөрсдөө л хариулж чадах бөгөөд улс их орныхоо эрх ашиг, эрхэм зорилгыг хэрхэн тодорхойлсноор тэдний ирээдүй шийдэгдэх болно. Энэ бол алс хол Сибирийн хилийн дагуух тайгаар нутаглаж цаа буг малдан амьдардаг саатан ард. Хэдийгээр тэдний малдаг мал өөр боловч бусад бүх малчидтай адил боломж болцоо бэрхшээх хүндрэлтэй тулгардаг. Надад эрдэн чимэг гэдэг. Тэгээд миний аа бол туваа, ээж бол дарахдаг юм л да. Тэгээд би тайганд дэссэн бүр хэсгийг жоохон байгаасаа хэлээ. Одоо тэгэл намайг жоохон байхыг бодвол одоо л их гоё сайхан болж байна л да. Надад жоохон байх чинь илэг алтай зуух гэж юм байхгүй зүгээр. Эрдэн чимгийн нөхрийг бат заяа гэдэг. Тэрээр үр хүүхдийнхаа боловсрол, өдөр тутмын хэрэгцээг хангах болон цаа бугаа маллахын төлөө бүх амьдралаа зориулж яваа нэгэн. Нөхөн сэргэгддэг тийм ургуул байдیں۔ Бид ч одоо малалаа үлэсгэх юм да тэгээд. Аашиг одоо боловсрол нь хөгжүүл сайн байгаа. За энэ тал дээр бол миний санал бол бүрдээ юу ямар вэ? Гэж би боддог. Одоо оюуна хөрөнгө оруулалт юм ажил асар өндөр тавьж өгөх юм шаардлагатай болж байна. Гэхдээ одоо тэр бол бас тийм хангалттай улам биш цөөн хүүхэн сурч байна. Тэгээд тэр яагаад тэгж байна гэхдээ зэргийн чинь байна нэг одоо энэ дээд зав сургууль чинь нэг их өндөр хөлсөлдөг юм болсон. Энэ тал дээр жоохон манай Монгол улсаас нэг жоохон хөнгөлж байд юм уу тэр нэг оюуна хөрөнгө оруулалт гэх тал дээр нэлээд төлөв гарахгүй бол одоо энэ чинь болохоо хэл. The families, especially the mothers, focused on education for their children, and they identified things that they needed in their local school system. If the companies would listen to those requests and improve, it used to always be transportation, communication, and education, then there's hope for these communities to stay strong. It's clear that Mongolia has to continue with its development. Everyone knows that when resources are just harvested, whether it's mining or trees or even wild animals, those are non-renewable often.
and you get to a point where you can't go back and start again. But if you modernize with technology and education and developing real work for people that keeps them in contact with their traditions but gives them a way to earn the money that they need, then maybe there is a chance for some continuity of their traditions. Эрдэнэ чимээг Бацая 2 4 хүүхэдтэй. Тэдний 2 дахь охиныг Билгүүн гэдэг. Бусад бүх эцэг эхчүүдийн адил Билгүүний эцэг эгч түүний боловсролд санаа зовнож эхэллээ. Монгол улсад ерөнхий боловсролын систем үн төлбөргүйж, малчдын хүүхдүүд орон нутгийн сургууль сурч, дотуур байранд амьдарч, ном, бусад зардлаа өөрсдөө төлдөг. Эдийн засагт их хэмжээний хөрөнгө орж байгаач хөдөө орон нутгийг тэр бүр хамрахгүй байгаа нь тэнд үн өссөөр байгаагаас илт харагдана. Энэ нь эргээд малчдын өрх бүрийн төсөвт хүндээр нөлөөлж байна. Хүүхдийнхээ сургалтад шаарддаг мөнгийг олох зайлшгүй шаардлагын үднээс Бацая нинжа боллоо. Нинжа гэдэг нь гол мөрний усанд угсан шороогоо угааж, гар аргаар алт олборлдог хувь хүмүүсийг хэлдэг. Энэ нь хууль бус үйл ажиллагаач одоогийн байдлаар 100,000 орчим нинжа ажиллаж байна. Нинжагийн амьдралаар амьдрах маш аюултайч Бацаяд өөр сонголт байхгүй мэт бодогдож байлаа. Тэрээр угсан шороогоо угаах ногоон түнхэн худалдаж аваад нуруундаа үүрлээ. Хичнээн өдөр ажиллавч юу ч олдохгүй байх нь элбэг. Харин сайн өдөр бол хэдэн ширхэг алтны хилдэрхий олж түүнийгээ цуглуулна. $40-50 хүртэлх алт цуглуулсан сар бол тэдний хувьд амжилттай сар юм. Энэ нь боловсролын хэрэгцээнээс үүдсэн төлбөрүүдийг төлөхөд хүрэхтэй үгүйтэй. Бацая энэ амьдралаас удалгүй гарлаа. Тэрээр энэ амьдрал нь ямар аюултай болохыг бодит амьдрал дээр харсан юм. Түүний эхнэрийн дүүгийн амьдрал, нинжагийн ар гэр амьдрал хэрхэн гонигт байдлаар төгсөж болдгийг бодит жишээ болсон юм. Хөвсгөлээс нааша нөх болсон шалтгаан маань манай охин айгуу сайхан нугардаг. Тэгээд охиныхоо тэр авьяасыг хөгжүүлэх гээд одоо хүүхдийнхаа төлөө нааша хот руу нэжсэн. Миний хүүхдүүд ч гэсэн одоо тэгэл яг ийм боловсралтай очоод тэр цагаан нуурынхаа тэр цаатангуудын төлөө бас ажилласаа гэж би бас мөрөөддөг л дээ. Манай нөхөр болохоор дандаа хөдөөхээр явж одоо мөнгө төгрөг олдог. Тийм хүн байсан л да. Тэгэл энэ хүүхдүүдээ аанд явна. Тэгэл янз бүрийн одоо тэр ихэнхтэл нэг өхөр аанд явдаг тийм хүн байсан. Тэгээд нэг удаа энэ хөвсгөлийн нэг алт малт гарлаа гэхээр хүмүүс тэндээс бас мөнгө төгрөх олж ийн гэсэн чинь одоо энэ охиндоо би яста яаж хийж байгаад би тийм нугралтын иж бүрэн тийм хэрэгдэл авч өгнө гэж яваад тэгэл эргэж ирээгүй тэндээ бас ингэсэн. Олон хүмүүс нинжагийн амьдралаар амьдарсаар зарим нь бүр нэлээд хэдэн жил болжээ. Сүүлийн жилүүдэд нинжануудын үйлдвэрлэлд улам бүр өргөжин тэлсэн. Энд харагдаж буй шиг зарим жижиг сурингууд тэр чигээрээ нинжа үйлдвэрлэлд шилжиж баггүй ч амжилтад хүрчээ. Нинжануудын төвлөрсөн газруудад шөнийн цэнгэний газрууд олон, зодоон, тэмцэл, хууль бус аюултай үйл ажиллагаанууд гарах нь олонтой. Энэ бүгдээс болоод эдгээр газруудыг барууны зэрлэг хотгонуудтай зөөрлөн дүрсгэж болмоор. Харин төвөөс гадна бол нинжа нар алт олохын төлөө газрын хөрсийг эргүүлэн хайж, түүнийгээ шигшиж, олсон жоохон алтны хилдэрхийгээ зөвлүүлэн уйггүй зүтгэн ажилладаг. Би өмнө 60 малчин байсан. Тэгэл хүүхдүүд сургуульд ороход тэгэл арай төв бараадал янашгаа орж ирэл одоо уянгад орж ирэл 10 жил болж байна да. Гол нь энэ одоо энэ нинжа гэдэг амьдрал руу одоо өөрийнхөө амьдралыг дэвшлүүлэх тийм зорилготой л ирсэн. Тэр бол нэг хувийн урхаал
газар байгаа юм л да. Энэ ер нь хувийн жижиг одоо тэр аманд байгаа тэр нэг хичээл жижиг уур гаргаж байгаа зү тэр. Тэр уурхал газар байсан. Ямар ч байсан идээ дууссан газар тэрэнд бид нар ингээл ордё. Тэгэл гайгүй шиг гарвал өөрснөө хурж иж хөөж туугаал тэгэл яаддаг шүү дээ. Энэ бол одоо тэгэл хамаагүй өнгөний хөрснөх энэ бол. Энэ шиг бол бүр 28 9 тэгэл 27 8 20 гаруй метр ухаж яг тэр эдлэн дээр үрж иж байгаа шүү дээ. Гүнзгий нөхнүүд бол маш их. Нурн тэр нуралтын энэ улс орны төрийн төвшөөд минь энэ ард түмнээ харж үзээч хэл гэж хэлмээр. Энэ хар мянган нинжанара тэр ажлын байр бий болгоно гэдэг байгаа. Тэр сайхан амлалтуудаа энэ сайхан залуучуудыг ажлын байртай болгож өгч хэл гэж хүсвэр. Малчны амьдралаас нинжагийн амьдрал шилжих шилжилт нь Монголын уламжлалт аж байдалд хүндрэл орж буй зөвхөн нэгэн илрэл юм. Монголын уул уурхайн хөгжил бүр 20 дугаар зуунд дөнгөж шилжих үеэс эхэлтэй. Тэр үеийн арга техник ямар их өөрчлөгдөв вэ? Монголын эзэмшил бүхий полимет уурхайн орчин үеийн амжилтын нэгэн бодит түүх. Үүнийг дээр жилүүдийн үйлдвэрлэлтэй харьцуулахад газар тэнгэр мэт ялгаатай. Полимет гадаадын хөрөнгө оруулалтгүйгээр уул уурхайн салбарт хариуцлагатай менежмент явуулж болдгийг боддоор харуулж чадсан бөгөөд улам бүр амжилттай хөгжсөөр байна. Тэд орон нутгийнхаа боловсрол, нийгмийн хангамжид хувь нэмрээ оруулж, сургуулиудад тоног төхөөрөмж гэх мэт шаардлагатай зүйлүүдийг авч өгөх зэргээр тусалдаг байна. Полимет уурхайн улс орон даяар гайхагдсан нөхөн сэргээлтийн програмтай. Тэд ухалд эхлээд 1 сарын дараа нөхөн сэргээлтийн ажлаа эхэлдэг. Ийхүү шинэхэн хөгжиж буй салбраас үүдэн гарч буй хүндрэл төвхтэй асуудлуудыг хэрхэн хариуцлагатай шийдвэрлэж болохыг тэд харуулж чадж байна. Харин Хятадын хилээс 40 км зайд орших 5 толгой уурхайн Монголын уул уурхайн салбарын өөр нэг дүр төрхийг харуулна. Энэ бол Монголын хүн амд ногдох нийт бүтээгдэхүүний өсөлтөд их нэмэр оруулдаг бүх бүтээгдэхүүнээ Хятадд гаргаж байгаа когшсон нүрсний асар том уурхай юм. Тэд бүх нүрсээ тус бүрэн 100 тонн гаруй нүрс ачсан хүнд даацын ачааны машины цуваагаар 7 хоногийн өдөр бүр 24 цагийн турш тасралтгүй зөөдөг байна. Нарийнхан шорон замаар нүгэлцэн үүлмэд өтгөн тоос татвасаар Хятадын хэд дөнгөж гараад нүрсээ булгана. Одооноос тэр замыг засаж эхлэж байгаа юм. Монголын уламжлалт аж байдал нөлөөж буй бас нэгэн хүчин зүйл бол Монголын уул уурхайн салбарын бүтээгдэхүүнийг гаргадаг гол зах зээл болох Хятад улсын оролцоо уул уурхайн салбарт улам бүр давмгайлан өссөөр байгаа явдал юм. Тэд өөрийн уул уурхайн салбарт хориотой арга технологиг Монголын уул уурхайн салбарт хэрэглэснээс манай байгаль орчин ихээхэн хохирол амарсж байна. Говь нутагт Хятадын нөлөөлөл ихэлсээр тэдний зарим уурхай сэжиг бүхий лицензээр ажилладаг гэх мэт мэдээлэл гарч өмнө говийн зарим монголчууд бүр Хятад аялгаар ярьдаг болсон ч гэж яригдах боллоо. Энэ бүхнийг эсэргүүцэл, дургуйцэл улам бүр өссөөр бүр Улаанбаатар хүртэл хүрээгээд хэлсээр байна. Монгол улс эртнээс хөрш орнуудын нөлөөллөөс болгоомжилдог байсан бол харин одоо Монгол улсын үндсэн эдийн засаг өөрчлөгдөх тусам энэ нь бодит асуудал болон гарч ирж байна. Гэвч зах зээлийн логик уялдаанаас үүдээд манай хоёр улс холбоотой байсаар байх болно. Байгаль орчны асуудлыг анхааралд авах зайлшгүй шаардлагатай байгааг ойлгож, хилийн хоёр талд хоригдлогдоод байгаа асуудлуудад хариу арга хэмжээ авч, ийхүү хуваалцан ашиглаж байгаа байгаль орчноо хадгалан үлдээсэй гэж хүн бүхэн найдан хүлээж байна. Монголчууд хятадч гэсэн их байна уу? Хятад Монгол бол тэр компанийн хятад жолооч нартай, Монгол компани нь монгол жолооч нартай. Машины жолооч нарын хувьд 80-90% хятад жолооч. Хятад компани дээр ер нь тэгээд энэ чинь манай Монгол улсын хөдөлмөрийн хуулийн ч гэсэн байгаа. Ер нь агрод компани аж ахуйн үйлчлэгээ явуулсан. Ер нь 190-95% Монгол ажилчин байх хэрэгтэй заасан байж байгаа. Тэр чинь тэр эсрэгээр болж байна. 190-95% нөхөд ажилчин.
Тийм учраас төрөл дөрөв сэтгэл хөдлөл байдгүй яг. Тийм Монголд бол одоо ажлын байр байхгүй, ажилтнууд зөндөө байна. Тэгэхээр ахын чаяа шигтүүдийг үү болноор нөрүүлж байж. Говийн хүү реалист үзэлтэй Түмэн Баяр уурхайг удирдах хүнд ажлыг хийж байна. Тэдний уурхай 1966 оноос эхлэлдээч Хятадын зах зээлээс уялдаад сүүлийн 10 жилд эрчимтэй хөгжиж улсын тэргүүний татвар төлөгч болтлоо өссөн байна. Яг хуучин уламжлалтай те нөлчан мал аж ахуй, бэлчээрийн мал аж ахуй маань одоо усчхой талдаар бол мэдээж одоо биднээс өгдөөс маань одоо санаа зовж байгаа. Гэхдээ биднээс уламжлалсан тэр мал аж ахуйгаас гаралтай тэр юм бол мартаж болохгүй. Энэ бол байж болохгүй ажил байгаа. Мэдээж одоо уул уурхай хөгжиж байна. Мэдээж бэлчээрээс нь эхлүүлээд энд бол биднээс бол бас тодорхой хэмжээний эсрэг зүйлүүд их хийж байна. Яг биднээс нүүрсэн хят бүгд хятаар борлуулж байна. Зах зээл бол одоо хамгийн ойрын зах зээл бол одоо хятадын зах зээл байгаа. Хятад руу нүүрсэн борлуулж байна да. 10 жилийн өмнө бол биднээс зах зээл байхгүй. Өнөөдөр байгаа нүүрсээ яаж борлуулах вэ гэд зохицуулсан хамт олон. 10 жилийн дараа бол биднээс улсын төсөвт одоо маш их хэмжээний мөнгө, тодорхой хэмжээний мөнгийг улсын төсөвт төлрүүлдэг. Монгол улсын татвар төлөх Монголиан компани болчиход ингээд зогсож байгаа болохоор энэ хооронд бол зөрөө нь харагдах байхаа гэж бодож байна. Монголын уул уурхайн салбар дахь гадаадын оролцоо нөлөөллийг ихээхэн шүмжилдэгч Монголын уул уурхайн ассоциацийн ажилтан дам энэ асуудлыг баттай хамгаалж байна. Бид бүтээгдэхүүнээ дотооддоо хэрэглэх манай тийм үйлдвэр аж ахуйн байгууллагууд байхгүй шүү дээ. Томоохон хэмжээний одоо ихээхэн хөрөнгө шаардсан ийм ордууд дээр бол гадаадын хөрөнгө оруулалт зайлшгүй шаардлагатай байгаа. Тэгээд бүтээгдэхүүнээ бид дэлхийн зах зээл дээр борлуулж ижил мөнгө олно, эдийн засгаа хөгжүүлнэ шүү дээ. Монгол улс мал аж ахуй, уул уурхай хоёр дээр тулгуурлаж хөгжих ёстой. Тийм учраас мал аж ахуйгаа хөгжүүлэх, уул уурхайгаа хөгжүүлэх хэрэгтэй. Энэ хоёр бол тусдаа асуудал. Тусдаа мэрэгжилтэн бэлддэг, тусдаа өөрийн гэсэн онцлог технологитой, өөрийн гэсэн бүтээгдэхүүнтэй ийм хоёр өөр салбарыг одоо холж утгаж нэг нь нөгөөгөө шахан түрэх тийм ойлголт байхгүй. Тэр бол буруу ойлголт. Бүх уурхайнуудын хамгийн том нь оюу толгойн уурхай бөгөөд Хятадын хилээс 60 км орчим зайд оршдог. Энэ нь 2014 он гэхэд баригдаж дуусах бөгөөд дэлхийд сайн чанарын алт болон зэсийн хамгийн том орд газар болох магадaltaй. Жилдээ 1.5-аас 2 тэрбум долларын хөрөнгө оруулалт хийгдэнэ. Түүнийг эх 50 жилийн туршид ашиглах бөгөөд 3 сая хүн амтай Монгол улсын мөнгөн санд 40 тэрбум доллар оруулна гэж тооцоолж байна. Гэвч хөдөөний ихэнх хар дэргэд хэдийгээр нь тэдний ч бас газар нутаг, тэдний ч их орон, үүнээс өчүүхэн хэсгийг хүртэж байгаа юм. Америк, Канадын эзэмшил Ivanhoe, Австралийн Rio Tinto компаниуд Монголын засгийн газартай хамтран оюу толгойн хувьцааг эзэмшдэг. Rio Tinto-гийн Монгол дахь захирал Mr. David Patterson ийм том хэмжээний уурхайн үйл ажиллагааг явуулах үүрэг хариуцлагын талаар бидэнтэй илэн далангүй ярилцлаа. There is a number of roles that the mining industry can play in ensuring that the mine makes a positive contribution to the region and to the country. I mean, generally you'd see those as falling into three categories. There are social issues that need to be addressed. There's good environmental management is important, and making sure that economic benefits accrue. You know, one of the most important issues in all of this is local employment, and the Oyu Tolgoi company is doing a great deal of work around making sure that there is a strong Mongolian workforce there. That means lots of training to equip people for the roles as they develop. But employment is one of the ways where the economic benefits are very significantly transferred across to the local community and to the region. Усны талаар бол ирээдүйд бол усны талаар бол үнэхээр хашигдал учирна л гэж одоо бол бас энэ манай говьч ямар ус тийм баялаг биш, гүний усны нөөцтэй. Тийм учраас гүний усын маань одоо оюу толгой тооны 120 төгрөгөөр авч гол гэж энэ араадад телевизээр яриад байгаа шүү дээ.
Тэгэхээр ч одоо ирээдүйд бол нэлээд яах вэ та. Бас бол хүндрэлтэй л баг. Говьд бол одоо усны асуудал ер нь их одоо юунд орж байгаа шүү дээ. Жишээлбэл одоо маш их маргаантай асуудлын нэг болох гэж байгаа. Маш их анхаарал хурц тавьсан асуудлын нэг болох гэж байгаа. Говийн байгаль орчны өөрмөц онцлогтой уялдаад усны асуудал хамгийн том асуудал нь байсан бөгөөд одоо Монгол улсын өмнө тулгуурч буй хүндхэн асуудлуудын нэг болж байна. Хятадын нийслэл Бээжин хотоос говийн тоос шороо улам нэгцээр байна гэж гомдлох боллоо. Усыг амьдралын амин чухал хэсэг гэж үздэг хөдөөнүүдийнхэн усны асуудлыг сүсэг бишрэл мэд чухалчлан авч үзээр ирсэн. Харин зөвч бай, бурууч бай энэ бүхэнд уул уурхайн салбарыг буруутгадаг. Манай тайгийн усад гэдэг чинь өстө жинхэнэ одоо гал хөс одоо байгальтайгаа харьцах талдаа бол хамаагүй. Маш хаашир. Маш хаашир. Маш бол гамжтай. Энэ бол хэдэн үе дамжиж ирсэн юм уламжилтоо. Харус одоо тийм юм нэхэнд боохгүй. Энэ шин сайн мэдэн үүсдэг. Энэ гоё хар зус одоо ихэнд нь бууж болохгүй. Гал төлж юм цаашаа юм хийж болохгүй заавлаадагсан байна. Харус энэ бол дээдэлж хөндөж яв. Харус ч одоо амьд усл гэдэг юм байдаг. Гадраас гарсан. Тэрний энэ бол тэгэхгүй нөхдөж харусанд юм бааж ховцос онруу байхгүй тэгээд. Тийм л адин ч одоо сургамжил байна л да бас дээр яснаа. Одоо жижиг тийм юу болгоно байхгүй. Энэ сайхан байгальтай хайртай шүү. Энэ сайхан одоо төн тооны энэ одоо Монголын нэр гаргаж байгаа малтай хайртай. Үе дамжсан одоо нутг орондоо хайртай байна. Энийг л хайрлж хамгаалж явна да. Жил хэлэх байна. Хавага энэ төвдөлгэн Монгол самтанд хэлээд бол үндэсэн их орон нутгаа сайхан хайрлаж хамгаалж яваарэ гэж одоо видеог хэлээд байна. Байгаль орчин усыг дээдлэх малчдын үзэл бодол нь Монгол улсад зохилох буддийн шашнаас үүдэлтэй. Зөвлөлт коммунизмын үед 30,000 орчим лам нарыг тарааж улс орон даяар шашны нөлөөллийг эрчтэй багасгахыг хичээж байсан юм. Харин одоо буддийн шашин дахин сэргэж байгаа бөгөөд энэхүү сэргэлт нь нийт ард түмний байгаль орчноо цэвэр ариун байлгах сэтгэлийг сэргээхэд чихлэг хэрэгтэй юм. Энэ байгаль хамгаалах ажил бол бурхны шашинтай маш нарийн их толгойтой байдаг. Үнэн одоо сайхан сэтгэлтэй нийгэмд сайхан амьдардаг хүмүүсийн хоорондын харьцаа бүлээж ирэх. Тэгээ биеиндээ одоо сайхан энергитэй ханддаг байгаль дэлхийдээ хүртэл ээлэг зөөлхөн хаддаг тэр уламжлалт харьцаануудыг бид дахин сэргийлэх ёстой юм. Тийм маш олон гадны байгууллагууд орж ирж байгаа. Энэ уул уурхайн чиглэлээр ялангуяа энэ байгаль орчинтой холбогдож маш олон компаниуд ирж байна. Тэгэхээр зэрэг энэ бол нэг талаар бол монголчуудын одоо хөгжил дэвшлэлийг авчрах сайн талтай юм. Тийм учраас бол нөгөө тал нь бол байгаль дэлхийг одоо сүйтгэж байгаа. Ер нь бол явангаан одоо засаг томанд энэ байдлаа бол засах ийм хандлагууд явцын дунд бол ажиглагдж байна. Энийгээ цөлмөөд ингээд байгаль дэлхийг өгөө болгох юм бол монголчууд сайхан амьдрна гэж байхгүй тий. Энэ заавал химийн хортой янз бүрийн одоо бодис орж ингэдэг учраас бол энэ зөвхөн сэндичээ зогсох газар орны мэнд ингээд бузарлчихна. Тийм учраас бид ирээдүйдээ одоо Монгол орны ирээдүй бол их бүрхэг болох байдалтай тийм. Нэгэн тал энэ орны баялагийг хүртэж энэ орнд төрж өсөж одоо ингэж байгаа учраас нэгдүгээр хоёрдугаар хүн гэдэг талаасаа чаваад үзлээ гэсэн одоо энэ төрүүлээд ухаан суусан төрүүлээд баяжсан өргөцсөн улсууд бол доотлог байгаа. Яа харахгүй харж үзэх хэрэгтэй. Өнөөдөр бол төгөр мөнгө шууд гарч ирээд зараад олон нийтийн төлөө хийхэд бол ихэнх зовлонтой болсон. Энэ улсууд бол ядуу зүдүү улсуудаа туслах ёстой. Ер нь бол бурхны шинд бол юу гэж үздэг гэхээр өөртөө байхгүй бусдад байгаа зүйлийг буруу замаар авах гэсэн тийм одоо ямиг бол хомхой сэтгэл гэж хэлдэг. Тийм хомхой сэтгэлээр байж болохгүй юм.
биеийн насандаа нэг ийм сайхан хүн тусалсан гэдэг ийм сайхан одоо өөрт нь буян чорно. Тийм учраас энэнийг бол үнэхээр тэгэх хэрэгтэй. Гэвч амьдрал үргэлжилсээр монголчууд шинэ бодит нөхцөлтэй аажмаар дасан зохицож эхэлж байна. Малчид ажил олох найдвартаа хөтлөгдөн үйл урхаан салбарт шилжсээр байна. Батөрдны Насанбат Өмнө аймгийн Сүрээс хамгаалж байгаа. Би Өмнө аймгийн Хамбагт суманд оюутлогод ажил хийх хэрэгжсэн байгаа. Би оюутлогод ажилд орсноороос амьдралээ бас сайжруулах гэж боддیں۔ Өөрсөн улсуудыг бол түнчлээ авахгүй. Яг тэр уугуул нутгийн иргэн байж л тэнд бол орно. Сүрээс сум Хамбагт хоёроор нь 500 км явна. Батзаягийн гэр бүл бэлгүүнийг Улаанбаатар хотод явуулж гадаадын төрийн бас байгууллагын хөрөнгө оруулалттай сургуульд оруулж чадлаа. Энэ нь баярлууштай сайхан үйл явдал байсан ч бас зарим нэг суулталж байсан юм. Эрдэнэ чимгийн дүү Оюун Бадам бэлгүүн туслахаар болж өөрийн багшилдаг сургуульдаа түүнийг оруулж хичээлийн жилийн үеэр гэртээ байлгахыг зөвшөөрлөө. Бэлгүүн ирээдүйхээ талаарч бодож эхэллээ. Англи хэлний багш хүүхдүүд их сайн гоё хичээл зааж байна. Чи өсрөө ямар нэгэн бохир зүйл хийж болохгүй шүү гэж загтаг байсан. Би өдөөнөөс Улаанбаатарт байж байхдаа хаяа гэрээ санддаг байсан, бас нутгаа санддаг байсан. Тийм би нөгөө найзуудтайгаа хамт айл очиж цаа буугаар явж байхдаа явж ийснаа санддаг. Бас нөгөө манай ангийнхан би ангидаа 9 сарын 1-нд ирсэн. Тэгсэн чинь манай ангийнхан би хөдөө байсан болохоор боролцсон. Тэгээ боролцсон болохоор тийм ялгаа байсан. Оюун Бадрын амьдрал үргэлжилсээр түүний охин уран нугралтын сургуульд орж амжилттай сурч байна. Охиноо энэ сургуульд оруулж сургахын төлөө амь насаа зориулсан түүний эцгийн мөрөөдөл биелэлээ олсон юм. Оюун Бадам сайхан төвхнөж сургуулийнхаа сургалтын факультетийн идэвхтэй гишүүн боллоо. Энэ бүхэнд хүрэхэд их төвчээр шаардагдсан. Уй гашуу, уур бухимдал, өндөр зардал энэ бүхнийг амжилттай давж гаргав. Гэвч чухал асуудлууд хэвээр үлдсээр биднийг хөдөөгөр явж байхад дуу хоолой сонсогддгүй энгийн хүмүүс сайн сайхан амьдрал ирэх байх гэж найддагч бүхнээс орхигдож байдагт болон газар нутаг маань хэрхэн гэмтэж, сүйтгэгдэж байгааг хараад ихээхэн харамсаж, бухимдаж байдгаа илэрхийлсээр байсан юм. Саяхан хөдөөнөөс малчид ирж, Сүхбаатарын талбай дээр гэрээ барьж, морь малаа авчираад тэдэн тулгарч буй хүндрэл зовлонд олонний анхаарлыг хандуулахыг зорьсон юм. Энэ бол жинхэнэ бодит хүмүүсийн үнэн бодит асуудал юм. Би Сэлэнгэ. Улаанбаатарт бол одоо энэ хамгийн гол нь миний өөрийн зорилго бол ерөөсөө мал маань хичээл. The reason he joined the association is очоод байгаа энэ нөхцөлд яг одоо энэ засгийн газрын миний өдрийнхөө одоо тийм ээ одоо буруу удирдах гэж гэж бодож байгаа тийм ээ энэнийг одоо зөв удирдах гэсэн мэдээлэл одоо тэмцэж байгаа. Ашигт малтмалын өдрөختөө хангаан байгалийн одоо тийм усны их энэ газрыг бол одоо хамаагүй онгоцсноос болж өөрчлөлтөчнөө нуур ус хэрэгсэн. Хамгийн гол нь
одоо засаг төр маань яднуудаа зөв удирдах одоо зөвтэй цааш нь одоо авчих. Энэ хамаагүй одоо ингэж ахид одоо цааш нь үлдсэн жаахан гол мөрнөө одоо өрөмгтнээр надад авч үлдэх юм лөө. Гадаадын хөрөнгө оруулалт туган байж болох л доо. Тийм ээ. Гэхдээ энэ өөрсөнд маань тэгж нөхөн сэргээлт байхгүй гал гэх юм уу. Хоёрдугаарт яднууд бол ерөөсөө тэгж байхгүй хаа хамаагүй одоо бүх орон нутгийг мөн ядгаа байхгүй сэрэн шижтгэн хөвсгөл шижтгэн гойгууч шижтгэн одоо яг ийм байдалд одоо үргэсэнд нь би одоо их нутгаа одоо их газар шороогоо хамгаалалтаа маш гэмшиж. Төр засгаас байгаль орчны талаар хатуухан хууль батлан гаргаж байна. Гэвч шунал бусдад хайхрамжгүй хандах сэтгэл хэл ахуулын их сурвалж болж түүнийг өөгшүүлж шинээр төрж буй шинэ баялгаар тэтгэн дэмжигдсээр байна. Иймд Монголын ард түмэн нэгдэн нийлж эртнээс эрхэмлэж ирсэн нандин зүйлсээ марталгүйгээр ирээдүйн сайн сайхныгаа төлөө хамтран ажиллах хэрэгтэй. Саяхан төрөөс алт олборлолтын 250 гаруй лицензийг цуцлаж усны нөөцөд аюул учруулах магадлалтай 1700 орчим зөвшөөрлийг цуцлахаар хянан шалгаж байна. Төр засаг оновчтой зөв чигээ баримталж үйл ажиллагаандаа хариуцлага тооцож чаддаг байх нь чухал. Америкийн нэгдсэн улсаас Монгол улсад суугаа эрхэм ноён Jonathan Edelton Монгол улсын өмнө тулгараад байгаа энэ асуудлуудыг нэгтгэн дүгнэж хэллээ. It's certainly a tremendous opportunity that Mongolia has, but it also is a tremendous challenge as well. And certainly I think for Mongolia, one of the important things is to look at that international experience, as I say, the good, the bad, and the ugly, and try to learn from that. And really, there are lessons learned that they can apply in this in the context of Mongolia. Certainly, the mining companies from the United States and Canada, Australia, and elsewhere that I've seen, do try to build into their programs a social responsibility component. In fact, if you talk to a herder in a mining area and then you talk to a herder 500 kilometers away where there's no mining, in some senses the challenges they face, whether it's education, whether it's health, whether it's jobs, those are issues that Mongolia is facing with right now. Mining is part of the picture. It'll be worked out in the context of mining. It does potentially provide an income stream which can be used for Mongolia, but it'll be a challenge in terms of how they do it. Монгол улсын хөгжил нь бусад хөгжиж буй орнуудад тохиолдож байсантай ижил төстэй асуудлууд хүндрэлүүдтэй тулгараад байгаа юм. Шунал, хэл хахуул, богино бодол зэрэг нь нийгмийн болон эдийн засгийн аюултай үр дагавар төрөгдөг. Ус ховордож, уул уурхайн салбар байгаль орчныг гэмтээж, сүйтгэж байна. Хөрш орнуудтай харилцах харилцаа өөрчлөгдсөөр яваандаа аюултайч болох магадлалтай. Хөдөлмөрийн талбар дахь хүндрэлүүд улам бүр нэмэгцээр гэвч улс үндэснийхээ өмнө тулгараад байгаа хүндрэл, сорилтыг бодлоготой, ухаалгаар шийдвэрлэж чадвал Монгол улсад өөрийн амжилтын замаа хэрхэн жолоодохоо дэлхийн нийтэд харуулах өргөн боломж оллоо. top of the mountain and wait. 두 번째, 왼쪽으로